Оо, энэ одоо юу вэ? Энэ одоо хаанах вэ? За, тэгэхээр энэ залуусаа Roblox дээр нэг аимшигын тоглоом болсон. Алуурчнаас дугтаадаг юм бэ. За, ингээд яг хэр болохыг хамтдаа харцгаая. Юу болоод байна? Аа? Би хаана байна? Аа, би алуурчин юм уу? Чи цагдаагүй нав зодоод өө, чи үхчин дутаа юу? Аа? Э? Араас чи ороод худах шахаад үхэн үсттэй. Dead to the world. No name. No past. Өнгөрсөн гэж байхгүй. Энд гинэ. Fight for your life. Чи амьдрахын тулд тулалдах ёстой. Fight or flight гэдэггүй ээ. Зүгт эсвэл амьд үл хүн ингээд аюулд орхгаалтын систем нь ажиллаад зүгтэх үү эсвэл эмдтэй үзэлцэх үү гэдэг нэг тийм хэцүү байдалд ордог байхгүй. Жишээлбэл эсний хүмүүс ч гэдэг юм уу. Аратанг ална эсвэл өөрөө өвхөн ч гэдэг юм уу, тийм ээ. Ийм л байдлыг мэдрэхэндээ хэдүүл залуусаа. Йоо, ямар солиод тоглоом бэ гэтээ. Яа, би арай цуврал алуурчнаар тоглох юм ба. Би сургуульд байхдаа жиргэл төсддөг байсан. Ийм учраас би өшөөгөө авахын тулд мангас болохоо шийдсэн. Би одоо мангас, эсвэл би алуурчин юм болов. Аа, ийшээ очих ёстой. Аа, ой, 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 ой. Химбэ, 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 чи ой. Ой, ой, ингээд харанхуй. Ой, та мэдхгүй газраа та нар ингээ очих уу? Би бол хизээч очих. А, энийг ажилуулах ёстой юм уу? Энийг онгойлох юм уу? Онгойл. Оо, явж л байхаас. Оо, шүн ингээд, ёо, би ингээд шүн ингээд ой оймоогоос бол айгүй хайдаг хүн шүү ээ. Харанхуй дугаас ой ямар сайн зүйл бол. Аа, удаан амьд үлд хэдүүлээхтэй. Эхний 10-д орж идлээ. Сүнс мүнс гараад ирэх вэ. Хүрлээ. Санаж байна уу? Хүрлээ. Аа, аа, зүгээр айл гараа. Хүтрээ гэлээ. Хүтрээ миний хөө. Би ингээд энд гэтээ үгсэн ацаа хийж аваа. Эсвэл ийм зүйл болсон байж ангийнхаараа ингээд зугаалаа байж ингээд арх уучаа оройн манай ангийнхан байхгүй. Хайцсан зүгээр л да. Хайцсан хүн мэднэ харж гин үү? Манай ангийнхан энэ ингээд байж байгаа л би нэг уушаа. Оо, энэ одоо юу вэ? Юу вэ? Манай ангийнхныг алсан чөтгөр байна. Манай ангийнхан хаана вэ? Манай ангийн хүүхдүүдээр хоол хийгээд идсэн үү чи? Чи яаж байгаа юм бэ? Би уг нь найз охинтойгоо цуг ингэ явж исэн. Чи манай найз охиныг хаашаа яваадсан бэ? Э? Оо! Оо! Гүгү! Амьдрмаар байна шүү. За за. Оо! Оо! Хол байгаарай ой! Хол! Оо! Алах гад бүр араас өгдөг. Гүч би амьд үлдмээр байна шүү дээ. Амьд үлдчихэл та. Энэ одоо хаана? Йоо. Чачаага хайч ч алга бол. Ой ой ой, хоёлаа пэгийн шиг хоорондоо юм хідэн үгс солих уу? Аха, уучлаарай. Ти алдаа намайг. Миний амийг хэтрүүлчих. Аха, аха. Цахилгаангүй болтгай их усүрийг асаах хэрэг болчлоо. За, энэ авиасаа нэг холдохгүй бол. Зүгээр амьдруулцгалдаа би бас залуугаараа үхмээргүй штэ, тэ? Залуугаараа л юу вэ, энэ хин бэ? Хүтрээ гэж байж байгаа. Хүтрээ. Игчтэй хүрээдэр миний дуу. Игчин чамайг сонсоо. Хүтрээ. Тэ. Йой. Одоо хүртэл манаас гал гэтээ нөгөө нэг сүнс имгэн бэ тэ. Ингээл унтж байгаа л сэлсэн чи аа аа үгүй юм байна. Ингээл тэр мистэйг гэл тэ ойлгож байна. Аа гэл байж хажууд нэг сүнс юм байна. Энэ залууч ястай чалхтай юм аа гэл. Оо, энэ юм бэ? Чи юм бэ ой? Чиний. Йоо, чи бити айлгаад байл та нөгөө хүдрээ гээд байх юм болов гэж бод. Энэ юу сонсогдоод байна? Туслаарай. Энд аюулд орсон хүн бэ шүү. Хаана вэ? Йоо, энэ газар ямар харахгүй юм. Дүүлээ ийшээ л. Би ихтэй ямар удаан хөдлөөд байна. Арай хурдан хөдөлмөр байх. Би ингэж удаан хөдөлж байгаа далуурч малуурчин далуурчмааргүй. Арай хурдан хөдлөөж. Ой, ингэж өстэй сүнс мүнстэй ой мой донд ингээд зүгээр явж идэг хүн гэж байд юм. Аа, сүнс мүнс алуурчин малуурчинтай гадаад зүгтаа нийцтэй хамаг ичээрээ аа гин нийцтэй. Эсвэл аялаад байгаа юм уу? Айл. Жохо хурдан хөдөлмөр биш амар уу. Тэгээ сүлдээ өөрөө үгүй. Одоо ч юм байдаг гэж бод. Ард яг нэг алуус араас юм хөөх гэж байгаа юм шиг хөөх гэж гээд байгаа юм. Энэ сар арай л хурдан байна уу аа? Арай л хурдан хөдлөө. Амьд үлдгэнэ. Яа. Хөө. Тэ сатан байж ах байд. Хо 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 хо. Чи надаас айх ясаа. Яагаад гэвэл чи айлгах төлөвлөгөөнд орсон гэж. Би ингээд мөө гэж сатанаа гэж. Хүмүүс ямар олон хүн алдсан юм ээ? Чамаас олцсон сая хүн өгснийг мэдхгүй ээ. Ингэж хүн айлгахаа болооч тээ. Энийг хаасан чинь хилд мэлд хууц мууц байж байгаа шиг. Тэгээ энийг хардаа. Өрөө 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 өрөө. Заваар өдөө. Тэгээ аниг үзсэн хүмүүс санаж байгаа. Өө та нар битгий оргиж байгаа л та. Би ингэж яагаад хурдан хөдлөхгүй байгаад байгаа юм бэ? Амар удаан хөдлөд байгаа. Аа. За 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 хэдүүлээ нэг хэдийн юм олчих юм бол бас асуудалгүй бол. Өө энэ юм бэ? За энэ хавьд нэг олох ёстой зүйл. Аа эднийг авах. Юу вэ? Юу вэ? Халуугаараа юу? Тэд муутай шүү. Өө бид нар л муутай шүү би. Баятайхан байл та та нар. Оо оо. Юу вэ? Өө бүдрээ хоолоогаарай өө. Энэ юу вэ? Энэ өө сатан. Сатаныг өргөл өгдөг юу вэ? Ойлгож гин үү? Энэ тэнцээ хүмүүсийг авчираад алдаг юм байна. Тэгэл нөгөө тамын эзэн аамын таан дөргөлөрөхөөр би энд хүмүүсийг авчирлаа. За хэдүүлээ олуулаа байвал бас те. Ой нөгөө алуурч нь байна. Йоо, алуурч нь байна. Алуурч нь үсчээд байдаг шаасан те. Том боттой явсан. Хэдүүлээ зүгээр холоос л харуул амьд үсчээд л юм шиг. Йоо! Яй! Йоо! Йоо, энэ хоёр бүр алдчихна бүр. Энэ авахгүй ээ. Йоо! Бөөх гэж байна уу юу? Чи ой, чи хилдэг хаалсан ой. Чи хүний амьд нь ямар үнэтэй болсон мэдэхгүй ой. Энэ ой зүгээр. Энэ ихтэй хата харахгүй байгаад ингээд халуурч юм байсан чинь сэлэм илэмтэй залуучууд хүйж ирсэн. Маа алуурч чи хоёулаа гэж. Би сэлэм илэм авч байгаа үзэлцснээ таа юу. Хүчлээ. Аа, залуусаа. Тэр нь энэ үрээд өндөрлөдөг юм билүү гэж бодлоо. Хамт байсан баярлаа. Баяртай залуусаа бай. Цуврал алуус сонирхолтой л юм байна. Өдрөө гэхээс бол хамаагүй. Өдрөө мэрэгөө. Баяртай гэлтэй. Их чинь чамаа нөгөө ертөнцид хүлээж аваа.